Өнөөдөр Тэнгэрийн хаанчлал явах зам гэсэн сэдвээр бид Бурхны үгийг дагаж Бурхны айлдсан зургаалын дагуу явбал тэр нь эцэг их Бурхан руу хүрч очих Тэнгэрийн хаанчлалын зам гэдгийг Библийн сургаалаар дамжуулан судлахад цаг гаргацгаая. 2019 оны сүүлээр урд өмнө тохиолдож байгаагүйгээр цар тахал дэлхийн бүх хүнд нүүрлсэн. COVID-19 гэх өдийг хүртэл бидний сонсож байгаагүй, харж байгаагүй шин төрлийн халдварт өвчин дэлхийн бүх хүнийг зөхрөгөөд байна. 2-оос 3-7 хоногийн дараа алга болох байх. Устдах байх гэж таамаглаж байтал дахиад л дэлхий даяар хурдтай дарахж одоо 200 гаруй улс орон короногийн нөлөөнд автаад байгаа. Тэр болгонд нь хүмүүс эмх замбраагаа алдаж, дэлхийн эдийн засаг хямарч, урлаг соёлын байгууллага гэлтгүй, үйлдвэр компаниудын үйл ажиллагаа зогсон байдалд ороод байгаа. Ийм л цаг үе бидэнд тулгараад байна. Байдал ийм болсон болохоор олон хүн ихэд бухимдаж, өдөр тутмын амьдралдаа ирээдүйдээ санаа зовон халаглаж, зовд зүдэрч байна. Амьдрал ийм байдлаар 2-7 хоног үргэлжлэх байлгүй. Хавар гэхэд дуусах байлгүй. Зун гэхэд алга болох байх гэж бодсоор 1 жилийн хугацаа нүд ирмэх зур өнгөрсөн байна. Энэ 2021 онч нүд ирмэхийн зур өнгөрч байна. Хагас жил яах ихийн зургуул өнгөрчээ. Уулзсан хүн болгон яг л адилхан юм ярьж байна. Цаг хугацаа яаж ийм хурдан өнгөрөөд байгааг мэдэх юм алга. Юу ч хийгээгүй байхад 1 жил өнгөрчээ. 6 сар өнгөрчээ гэцгэн. Үүний шалтгаан нь эмх замбраагүй байгаагаас тэрэлдэ. Амьдралын зүг чигээ хаашин залах ёстойг, зорилго чигээ яаж тогтоох ёстойг мэдэхгүй дээ тэр. Хүн төрлөختөн ийм л нөхцөл байдалд ороод байгаа. Бид энэ талаар нэг бодож үзэх шаардлагатай байх. Ямар нэг барилга байшин руу, эсвэл уул руу, аль эсвэл таньж мэдэх газар руу явхад хэрэв зүг чигийг нь мэддэг бол замаа ядах юмгүй олчихно. Гэвч эзгүй уудам далайд та нар нэгэн завин дээр суугаад явж байна гэд бодоод үзээрэй. Яг аль зүгт явж байж айл амтантай хуурай газарт хүрч очихыг, аль чигт явж байж зорьсон газартаа хүрч очихыг огт мэдэх аргагүй тийм үед та нарын сэтгэл санаа ямар байх вэ? Асар уудам далайн дунд өөрсдөө байгаа гэж бодвол та бүхэн маш их бачимдах байх. Дахиад нэг зүйл бодож үзцгээе. Яваад зах хязгаар нь харагдахгүй ой мод, янз бүрийн модод, кодцооны иш, зай завсаргүй ургасан өтгөн шигүү ой дотор та нар өөрсдөө байна гэд төсөөлөд үзтээ. Хаашаа явбал тосгон байгааг, хаашаа явбал гэртээ харахыг мэдэх аргагүй. Хичнээн явсан ч нэг л газараа эргэлдээд байгаа мэт санагдах үед та нарт юу хамгийн хэрэгтэй вэ? Өөр бас нэг жишээ бодож үзье. Эзгүй хоосон элсэн цөлд хичнээн их явсан ч дуусахгүй. Элсэн цөлөл үргэлжлээд байна гэж бодоод үзээрэй. Бүтэн өдөржин алхсан ч, дахиад 2 өдөр алхсан ч, нөгөө л цөлдөө байсаар байна. Нэг л байрандаа эргээд байдаг диск шиг, нэг л газараа эргэлдээд байгаа юм шиг санагдах үед юу хамгийн чухал вэ? 1 цаг явсан ч, 2 цаг явсан ч, 10 цаг явсан ч юу ч байхгүй. Цэлийсэн далай л харагдаад байна. Би одоо энэ өргөн уудам далайд замаа алдчихъя гэж бодогдох байх. Замгүй болсон үед та нарт юу хамгийн хэрэгтэй вэ? Тийм нөхцөл байдалд хамгийн эхлээд юу хайх вэ? Бид Бурхныг хайх ёстой. Тийм биш гэж үү? Тэгвэл энэ газрын юмсыг нэг бодож үзье. Хичнээн их явсан ч зах хязгааргүй далай. Хичнээн их явсан ч дуусашгүй өтгөн шигүү.
Хичнээн их явсан ч туулж баршгүй зэлүүд элсэн цөлд. Бодилж байх үед зүг чигийг чинь зааж өгөх луужин гих нэн хэрэгтэй зүйл байвал ямар байх вэ? Арай дээр байна үстэй. Тийм нөхцөл байдалд байсан ч ядчил луужин байвал тайвшрах байх. Тэгвэл өнөө үед коронавирусын улмаас дэлхийн хүмүүс зүг чигээ алдаж ирээдүгэ амьдралын баяр хөөрөө гэж төөрч бодилж байгаа бол ийм байдалд луужингийн үргийг чухам юу гүйцэтгэх бол гэдэг нь чухал. Далаад замаа алдсан хүнд хэрэгтэй зүйл нь луужин юм бол төөрч бодилж байгаа сүнсэнд хамгийн хэрэгтэй зүйл нь энэ луужингийн үргийг гүйцэтгэх зүйл нь Бурхны үг гэж хэлж болно. Тиймээс л дуулал номыг бичихч Бурхны үг бол дэнлүү. Миний замдах гэрэл гэж илэрхийлсэн байдаг. Хойд уртгаа ялгаж чадахгүй. Хаашаа явахаа мэдэхгүй. Зорьсон газартаа хүрэх зам харагдахгүй үед Бурхны үг биднийг зөв замаар хөтөлж зорьсон газараа олж очиход газарчлах үүрэг гүйцэтгэдэг гэж дуулал номын бичигч хэлж байна. Дуулал 119-р бүлгийн 105-р ишлэлээс харъя. Таны үг миний хөлдөх юу гэсэн бэ? Дэнлүү. Миний замдах гэрэл гэжээ. Бид тас харанхуй замд урд хойд баруун зүүнээ ялгаж чадахгүй. Эмх замраагүй байдалд орсон үед биднийг Тэнгэрийн хаанчил руу хөтлөх сүнслэг луужингийн үүрэг гүйцэтгэдэг зүйл нь Бурхны үг гэж дуулал номын бичигч зааж өгч байна. Мөн Бурхан бүх дэлхий адилхан нэг сорилтонд орох өдөр ирэх болно гэж айлдсан. Илчлэл 3-р бүлгийн 10-р ишлэлээс харъя. Дэвчээрээ минь үгийг чи сагсан учраас би бас чамайг сорилтын цагаас буюу газар дээр нутаглагсдыг сорхоор бүх дэлхий дээр ирэх гэж буй тэр цагаас хамгаалах болно гэжээ. Коронавирус дарахад бүх хүний итгэл ил болоод ирсэн. Түр зуур халуун сэтгэлтэй байсан хүн. Бусад хүн хийж байгаа учраас дагаад хийж байсан хүн гээд. Сорилтын цаг дэлхий дахинд ирж газар дээр нутаглагсдыг сорход ийм тийм бодлосоо болж чиглэлээсээ төрж үйлээ үзэж явах замаа алдацгааж байгаа. Бурхан маш тодорхой айлдсан. Дэлхий дахиныг газар дээр нутаглагсдыг адилхан сорно гэж. Их сургуулийн эсэлтийн шалгалтанд тэнцвэл их сургуульд орно үсттэй. Төрийн албан хаагчийн шалгалтанд тэнцвэл төрийн албан хаагч болно. Тийм биз? Бурхан бүх ертөнцийг сорих үед нь тэнцэх юм бол бид бүхэн Тэнгэрийн хаанчлалд орно. Бүх ертөнцийг сорж үзнэ гэж бий. Коронавирус бол дэлхийн нийтийг нэгэн зэрэг сорж үзсэн анхны шалгалт юм шиг санагдаж байна. Дэлхийн 200 гаруй улс орон нэгэн зэрэг үүний нөлөөнд автаад байгаа. Тиймээс өнөөдөр та бүхэнтэй Тэнгэрийн хаанчлал явах зам гэсэн сэдвээр сургаал үзье. Урд, хойд, баруун, зүүн тал бүгд адилхан харагдаж, ер нь юуг зорилгоо болгож, юу чиглээд явах ёстойгоо мэдэхгүй бол ийм үед дэргэд луужин байхад л зүг чигээ олж, зорьсон газараа олж очиход маш их тусдын болдог шиг. Бурхны үг бидний луужин болж, биднийг газарчилж удирдана. Тиймээс л Бурхан дуулал номын бичгчээр дамжуулан таны үг миний хөлдөх дэнлүү, миний замдах гэрэл гэж альдсан. Би аль замаар явах ёстойгоо мэдэхгүй үед Бурхан гэрэл тусхан дэнлүүний үүрэг гүйцэтгэдэг гэсэн утгатай байхаа. Тийм учраас л Бурханы үгийг огт басамжилж болохгүй. Үгэн дээр нэмжиж, хасчиж болохгүй гэж Библиэд байдаг.
Илчлэл 22 дугаар бүлгийн 18 дугаар ишлэл. Энэхүү номын иш үзүүлэхийн үгсийг сонсогч бүрд би гэрчилж байна. Хэн нэг нь эдгээрийн дээр нэмэх аваас Бурхан энэхүү номонд бичигдсэн гамшгуудыг түнд нэмэх болно. Хэн нэг нь энэхүү иш үзүүлэхийн номын үгсээс хасах аваас Бурхан энэхүү номонд бичигдсэн амийн модноос болон ариун хотоос хувийг нь хасах болно гэжээ. Огт нэмж болохгүй, хасаж болохгүй гэсэн үг баха. Яагаад гэвэл Бурханы үгэн дээр нэмж хасна гэдгийг луужингаар авч үзвэл эвдэрхий луужин болно гэсэн үг. Сүнслэг луужин болох Бурханы үг өөрийн үргээ зохих ёсоор гүйцэтгэхийн тулд Библийн үгэн дээр огт нэмж хасалгүйгээр Тэнгэрийн хаанчлал хүртэл эсэн мэнд ирээрэй гэсэн сургамжийг Илчлэл 22 дугаар бүлэгт өгч байна. Бид Тэнгэрийн хаанчлал явах аян замд замаа олж чадахгүй. Төөрч тэнүүчлэх болгондоо үргэлж Бурханы үг дотор байж Бурханы айлтсан сургаалыг ном ёсоор нь дагдаг байх учиртай юм. Тийм учраас Есүс 2000 жилийн өмнө энэ дэлхийд ирээд Тэнгэрийн хаанчлал явъя гэвэл Бурханы үгнээс холдон итгэлийн буруу замаар явж огт болохгүй гэж сургасан байдаг. Матай 7 дугаар бүлгийн 21 дугаар ишлэлээс харъя. Намайг эзэмэн гэсэн болгон Тэнгэрийн хаанчлалд орохгүй. Харин Тэнгэрт байгаа эцгийн минь хүслийг үйлдэгч нь л орно. Библийн 66 номонд бичигдсэн Бурханы үгэнд Бурханы хүсэл шингэсэн байдаг шүү дээ. Тэгвэл хүслийг үйлдэх гэдэг нь Библийн үгэн дээр нэмж болохгүй, хасаж болохгүй гэсэн сургаалыг ном ёсоор дагах нь мөнхийн Тэнгэрийн хаанчлал явах зам. Тэгвэл Библийн 66 ном өнөөгийн бидэнд Тэнгэрийн хаанчлал явахын тулд юуг хэмжүүр болгож, юуг хараад дагаарай гэж зааж өгч байгаа юм бол. Үүнтэй холбоотой чухал сургаалыг өнөөдөр Библиэс баттхан харцгаая. Илчлэл 22 дугаар бүлгийн 17 дугаар ишлэлээс харъя. Сүнс болон зүйд үсгүй ирээрэй гин. Сонсогч нь ирээрэй гэж хэлэг. Цангасан нэг нь эрг. Хүссэн нэг нь амийн усыг үнэгүй авах гэжээ. Хаана явж байгаагаа ч мэдэх аргагүй. Зах хязгаар нь харагдахгүй. Өргөн далайд хэрэн тэнүүчилж 1-7 хоног, 1 сар явсан ч өнөөх өргөн далайдаа л байсаар байвал үнэхээр их шаналх бах. Чигээрээ яваад байх ёстой юу? Одоо зөв явж байгаа болов уу? Нэг л газараа эргэлдээд байгаа юм биш байгаа. Энэ мэтчлэн янз бүрийн бодол, сэтгэл түгшээж, санаа зовоох бах. Гэсэн ч Бурхан тийм байдал тулгарвал өөрийн бодох хэрэггүй. Над руу ирээрэй гэж айлтсан. Сүнс болон зүйт бүсгүй намайг харах боломжтой энэ зүг рүү ирээрэй гэж дуудаж байна. Тэр чигийг бариад л явбал хүсэн хүлээсэн Тэнгэрийн хаанчлалдаа бид очино. Зорьсон газар маань Тэнгэрийн хаанчлал. Өөр зүйл харахгүй бай. Энэ тэр юмд бодолд самуураад зүг чигээ алдах үедээ над руу ирээрэй гэж айлдаж байгаа. Сүнс болон зүйт бүсгүй рүү очих ёстой. Сонсогч нь ирээрэй гэж хэлэг. Цангасан нэг нь эрг. Хүссэн нэг нь амийн усыг үнэгүй авах гэж Библиэд зааж байна. Бид мөнхийн Тэнгэрийн хаанчлал явахыг хүсэж байгаа ч замаа алдаж, чиглэлээ тогтоож чадахгүй. Ийм байдлаар Тэнгэрийн хаанчлал явж чадах болов уу? Би зөв юм хийж байна уу? Байнга нэг л газараа тойроод байна уу гэж бодож магадгүй. Гэвч сүнс болон зүйт бүсгүй болох эцэг их маань тэндээ байгаад байлгүй. Намайг хараад над руу ирээрэй гэж айлтсан. Бид Бурхан руу очих ёстой шалтгаануудын нэгийг Иохан 14-р бүлгээс олоод үздэгэ. 14-р бүлгийн 1-р ишлэлээс харцгаая. Зүрхээ бүү шаналга, Бурханд итэг, мөн надад итэг. Миний эцгийн гэрт орон байр олон бий. Тийм биш байсан бол би та нарт хэлэх байсан. Би та нарт орон байр бэлтгэхээр явна. Би явж та нарт орон байр бэлтжих үл дахин ирж та нарыг өөртөө авна. Би хаана байна?
та нар мөн тэнд байх болно. Миний явах газрын замыг та нар мэднэ гэж айлдав. Томас түүнд "Эзэн, таны хаашаа явахыг бид мэдэхгүй. Бид тэр замыг яаж мэдэх вэ?" гэсэнд Иесус юу гэсэн бэ? Зам. Бас юу гэсэн бэ? Үнэн. Дахиад юу гэсэн бэ? Амь бол би байгаа юм. Хинч надаар дамжилгүйгээр эцэгт хүрэхгүй гэжээ. Бид Бурхны оршдог мөнхийн Тэнгэрийн хаанчлал руу явахын тулд заавал Есүс Христээр дамжих ёстой. Илчлэл 22 дугаар бүлэгт сүнс болон сүт бүсгүй үгээ альцсан байсан. Өөр зүг байхгүй. Өөр бусад чиглэлийг битгий хар. Тэдгээр нь бүгд зэрэглээд үдий. Намайг хараад над руу ирээрэй. Би бол та нарын хүсдэг яг тэр зам гэж. Бурхан биднийг газарчилж байгаа. Бид итгэлийн замаар алхахдаа уудам далайд тэнүүрчилж байгаа мэт. Бачимдаж. Хичнээн явсан ч барагдахгүй. Өтгөн ширэнгэн ойд тэнэж байгаа мэт бачимдаж. Зүдрэх үедээ мөн зах хязгааргүй элсэн цөлд замаасаа төөрсөн хүн шиг тийм нөхцөл байдалд бачимдах үедээ бид өөр зүйл харж болохгүй. Итгэлийн амьдралд иймэрхүү цаг мөч бидэнд ирнэ гэж бодож байна. Гэвч дэлхийн бүх хүнд ирэх тэр сорилттой долгорох үед эцгийг харж эхийг хараарай. Намайг хэн гэдгийг та нар мэдсэн бол та нар надаас асуух байсан. Намайг хэн гэдгийг та нар мэдсэн бол та нар над руу ирээд надаас гуйх байсан гэж би. 2000 жилийн өмнөх Иесус энэ дэлхийд дахин илчлэгдвэл Христийн шашин доторх маргаан хуваагдал нэг дор бүрэн шийдэгдэнэ гэж бодох хүн байж мэднэ. Гэвч 2000 жилийн өмнөх Иесус энэ дэлхийд ирсэн ч тэр байдал нь хэвээрээ л байна. Жаахан ч өөрчлөгдөхгүй. Интернетэд муу муухай цуу яриад цацаж олон нийтийн санал бодлоор жинхэнэ үнэн сүмийг ад үзэдгээрээ ад үзнэ. Өөрчлөгдөх юм ганцж байхгүй. Гэвч тийм байдалд ч эцгийг харж, эхийг харж тэдний дотор мэрэгэн ухаан болоод мэдлэгийн бүх эрдэнэс нуугдсан байгаад туйлаас итгэсэн Петр шиг, Иохан шиг, Илч Паул шиг ийм итгэлтэй хүмүүс эцэст нь зөв зам олж чадна. Мөнхийн Тэнгэрийн хаанчлалд хөтлөх зөв сургаал Библийн 66 номонд бий. Петр өргөн уудам далайд байхдаа яаж замаа олсон юм бол? Иохан өргөн уудам далайд байхдаа яаж замаа олсон юм бол? Илч Паул өтгөн шигүү ойд төөрсөн үедээ яаж замаа олсон юм бол? Тэдний замаа олох арга ганц л байсан. Над руу ирээрэй гэсэн Бурхны үгэнд дуулууртай байсан. Өнөөгийн бид ариун сүнсний үед амьдрахдаа сүнс болон сүт бүсгүй дуу хоолойг сонсоод хаашаа ч явсан сургаалынхын дагуу явах нь өргөн далайд ч зовхгүй, бачимдахгүй, зовлонгийн цагаас хурдан ангижирч чадах ивэлтэй арга болох юм. Илчлэл 22 дугаар бүлгийн 17 дугаар ишлэлд сүнс болон сүт бүсгүй байгаа сүм рүү ирээрэй гэсэн байна. Илчлэл 14 дугаар бүлгийн 1 дугаар ишлэлд хураг хаана байсан гэсэн бэ? Сүнсний оршдог газар нь Сион гэсэн учраас Сионд ирээд эцгийг хайж эхийг хурдан олоорой гэсэн нь Бурхны хүсэл. Дуулал 24 дугаар бүлгийн 1 дугаар ишлэлээс үзье. Газар хийгээд түүнийг дүүргэдэг бүхэн, дэлхий хийгээд түүнд оршигч бүгд эзнийх юм. Учир нь тэрээр далайнууд дээр түүнийг суйрлуулж, гол мөрнүүд дээр түүнийг байгуулжээ. Эзний уул өөд хэн авирч болох вэ? Ариун газарт нь хэн зогсож болох вэ гэжээ. Эзний уул өөд хэн авирч болох вэ? Ариун газарт нь хэн зогсож болох вэ? Илчлэл 14 дугаар бүлгээс харвал хурагтай хамт Сион ууланд зогссон хүмүүс байсан. Тэд ямар онцлогтой вэ гэвэл хургийг хаашаа ч явсан дагдаг итгэлтэй байсан.
Эдгээр хүмүүс замаа алдах хүмүүс огт биш. Үргэлж эцгийг харж, эхийг харж, замаар нь дагаад явж байгаа учраас замаа алдах учиргүй хүмүүс. Гэвч тэднээс бусад нь бүгд замаа алдаад тэнүүчлэнэ. Энэ нь зөв зам уу? Тэр нь зөв зам уу гэж зөв зам олохын тулд дөрвөн зүгт хайсан ч олж чадахгүй. Энэ далаагаас тэр далай хүртэл гэлдэрч хэрэн тэнүүчилсэн ч эцэст нь олж чадахгүй. Өнөөдөр та бид сүнс болон сүйт бүсгүй ирээрэ гэж дуудах энэ дуу хоолойг зөв сонсож бидний итгэлийн замд сүнсийг мань төөрүүлэх янз бүрийн зүйлтэй тулгарсан ч үргэлж эцгийг харж, эхийгээ харж, үргэлж бурхан дээр хараагаа тогтооцгоё. Тэгэж байж л хаашаа ч явсан дагаж чадна шүү дээ. Бурхан баруун зүг рүү явж байхад нь бид өөр тийшээ харж байгаад ганцаараа үлдчих мунхаг зүйл хийж болохгүй юм. Бид үргэлж бурханыг дагаад явах бэлтгэлээ бүрэн базаасан байх ёстой. Бүгдээрээ бэлэн байх ёстой. 3 дугаар ишлэлийг дахиад харъя. Эзний уулууд хэн авирч болох вэ? Ариун газарт нь хэн зогсож болох вэ? 4 дугаар ишлэл. Цэвэр гартай, ариун зүрхтэй, хуурмаг хоосонд сэтгэлээ өргөөгүй гэжээ. Бурханыг баярлуулах зүйл юу юм бол? Тэнгэрийн хаанчлалд очоод ямар шагнал авах бол? Бидний Тэнгэрийн орон ямар газар бол? Цаашид үхэл байхгүй, гашуудал байхгүй, мөнх ам, ад жаргал, яруу алдрал, үеийн үед үрд мөнх ундарна гэсэн тийшээ хурдхан явах юмсан гэж ийм л найдвар өвөрлөөд өөр хуурмаг хоосон юмд сэтгэлээ өргөөгүй хүмүүс. Тийм хүмүүс л сүнс болон сүйт бүсгүй ирээрэ гэсэн тэр чигийг зөв бариад дагаж чадна шүү дээ. Цэвэр гартай, ариун зүрхтэй, хуурмаг хоосонд сэтгэлээ өргөөгүй, удал тангараг тавиагүй нь буюу 5 дугаар ишлэл. Тэрээр эзнээс ёроолыг авралынхаа бурхнаас зөвхт байдлыг хүртэх болно. Энэ нь түүнийг хайгчдын үе юм. Яаковын бурхан таны царайг хайгчдын үе юм гэжээ. Үргэлж бурхнаас гуйж, бурхныг хайж, бурхан юунд баярлах бол? Бурхныг баярлуулах замыг би одоо дуулууртай дагаж байна уу? Бурхны дуу хоолойг бүрэн ухаарч байна уу? Эсвэл хөнгөнд үзэж байна уу гэдгээ бид бүхэн боддог байх хэрэгтэй. Библийн зөгнөлд газар дээрх үндэстнүүдийн дунд айдас төрнө гэж байгаачлан одоо яг тийм байдалд байгаа. Лук 21-р бүлэгт гардаг үг үстэй. Ийм нөхцөл байдал донд бид замаа алдах ёсгүй. Яагаад гэвэл бурхан зам болж, бурханы үг биднийг газарчилж, бидэнд хөтөч болж байгаа шүү дээ. Сионд орших сүнс бурхан болон сүйт бүсгүй шинэ Иерусалим тэнгэр ихийгээ олоод мөн хамын зам, Тэнгэрийн хаанчлалын замаар эцэс хүртэл явах Тэнгэрийн хүүхдүүд болоорой гэж Библи бидэнд сургаж байна. ертөнцийн ямар ч зүйл биднийг зөв чигээ барьж чадахгүй болгох хэмжээнд бидэнд төвөг учруулж хүнд байдалд оруулсан ч гэсэн бид тийм нөхцөл байдалд ч эцэг эхийгээ ирж олоод хизээд эцэг эхийнхээ байгаа зүг чигт явж чаддаг Тэнгэрийн хүүхдүүд болцгоё. Мөнхийн Тэнгэрийн хаанчлал ойрхон ирсэн. Би түрүүхэн хэлсэнчлэн төрийн албан хаагчийн шалгалтанд тэнцсэн хүмүүс төрийн албан хаагч болдог. Тэнгэрийн хаан дахилчийн шалгалтанд тэнцсэн хүмүүс удахгүй хаан дахилч болно. Шалгалтын тухайд тэнцсэн үү тэнцээгүй юу гэсэн хоёрхан л үр дүн бий. Сионы бүх хүүхэд өдийг хүртэл итгэлээ захин эцэг эхийнхээ заасан замыг ивэлтэйгээр дагаж ирсэн. Бурхны өгсөн тушаалыг ном ёсоор нь дагаарай гэсэн нь энэ уудам далайд замаа алдахгүй тулд Бурхны тушаалд дуулууртай бай гэсэн үг шүү дээ. Бид дуулуургүй байлаа гэд Бурханд бол ямар ч нөлөө байхгүй. Йов номд хэлсэн байдаг баха. Бид зөвхт байлаа гэд бид хорон байлаа гэд Бурхан яагсан билээ гэж бий.
Бурханд ямар ч нөлөө байхгүй. Бурханд ямар ч нөлөө байхгүй ч бидэнд бол асар их нөлөөтэй. Тэнгэрийн хаанчлал явах замдаа үргэлж эцэг юу альдсныг, их маань юу гэж альдсныг бодож, зовж зүдэрсэн хүнд үедээ Библийн үг уншиж, итгэлийн өвөг дээдэс яаж ялан гарсныг, Даниэл хэрхэн ялсныг, Йосеф хилс хэрэг хүлээгээд тэр байдлыг хэрхэн ялсныг, Есүс ямар сургаалаа өгсныг, Петр хэрхэн ялсныг, Паул болон Илч Иохан хэрхэн ялсныг бид харах хэрэгтэй. Итгэлийн өвөг дээдсээс хүнд хэцүүг ялах арга замыг сурах хэрэгтэй. Ноа ямар замаар алхасныг, Авраам ямар замаар алхасныг, Есүсийг хүлээн авсан Петр, Иохан, Яков нар ямар замаар алхасныг, Илч Паул ямар замаар алхасныг харах хэрэгтэй. Анхны сүмийн итгэгчид тэгтлээ зүтгэж, өвдөд зовхдоо чөлөөлөлтийг хүлээж авалгүй, тамлагдсан гэж бичсэн Еврей 11 дүр бүлгийн үгийгч бид үргэлж судалж, өргөн их далайд байгаа мэт, луужингүйгээр өтгөн шигүү ойд тэнүүчилж байгаа мэт, луужингүйгээр эзгүй элсэн цөлөөр алхаж байгаа мэт санагдах тэр бүх мэдрэмжийг сэтгэлээсээ гаргаж хаях хэрэгтэй. Коронавирус гихчээр дэлхий дахин одоо маш том сорилтонд ороод байгаа. Бидний итгэлийг илүү өсгөхийн тулд ийм байдал болж байна. Эцгийг олж, эхийг олох нь Тэнгэрийн хаанчлалын зам олох хамгийн чухал зүйл учраас тэр замыг дагаад хаашаач явсан эцсээ хүртэл Тэнгэрийн хаанчлал хүртэл явах Сионы гэр бүлүүд болоорой гэж хүсэх байна. Өнөөдөр ч ивэлтэй, ерөөлтэй, бүтээгч эзний хүч чадлыг дурсаж, Тэнгэр газар бүх юмсыг бүтээсэн нэгэн нь бидний эцэг их гэдгийг дахин сэтгэл зүрхэндээ гүн хоногшуулж, мөнхийн Тэнгэрийн хаанчлалд хүрээрэй гэж Сионы гэр бүлүүдээсээ хүсээд үгээ өндөрлөе. Баярлалаа.